Монгол хүн амны бэлгээр гэж хуучны нэг их сүрхий үг байт юм билээ. Тэрүүнийг энэ номын оршилд манай бэлэгдэл зүйн шинжлэх ухааны дэвшилт хүргэсэн одоо их эрдэмтэн дулам бичээд тэгээд энэ дотор энэ Монгол хүнд жаахан дутаад байсан сүүлийн үед бүрж хоноссон тэр бэлэг үгийг ийхүү одоо цэцэгнээс бал цуглуулах зөвхийн хичээл зүтгэлээр цуглуулсан гэж урмын үг хайрлсан байлээ. Тэгээд энэ яг юм гэхээр хүн чи ерөөсөө үнэн бодлоо хоёрын хооронд зовлон жаргал хоёрын өртөө ихгүй амьдралын дэнсэн дээр явдаг юм байна. Тэгээд тэр хар дайрсан үед хүний сэтгэлийг яаж гэгээгээр гэрэл түлж сүүгээр сүлэх вэ? Энэ үед юм бэлэг үг хэрэгтэй. Нөгөө амжилт бүтээлээр аав ээжийн ард түмний баярлуулж байгаа хүнд яаж сайхан урмын динго өгөх вэ гэхэд бэлэг үг хэрэгтэй. Тэгсэн чинь одоо хүүхдүүд байтугай хүүхд нь хэлэх үгэн олохгүй сүмөрөөл бэлэгтэй сайхан үг хэлэх гэхээр зэрэгэл төгдрээд тэгэл аман гахалцаад нүүрэн чинэрээд хоолой дээр нь хоёр шуудаа өхрийн хөөгөр нэг шуудаа гятад хөвөн чигцэн шиг мэнчүүрээд гарын саргуулцаад өгдөг л да. Тэгэхээр энэ бэлэг үг бол тэр аюулаас гэтлэхий. Мэргэн дөөний хоцны дугаар хэлэхгүй юу? Би жишээ нэг бэлэг үгээр чиний заяг шинжий да. 37. Яах вэ? 37. Манай өдөртгөл биш байна. За эрдмийн мөр хөөгч бээр эрхтэн гэр залбирах та. Саруу оюуны гэгээн гişиг чуулдугай. Сарн нарны гэрэл мэд дэлгэрдэггүй гэх юм уу? Ийм сайхан бэлэг үг таарч байна л да. Тэгэхээр зэрэг энэ Монголын бүтээч иргэдийг бүтгэн гэдэг том ажил. Тэндээс түүнийг өөрийнхөө түмэнд төдийгүй өргөн дэлхийд монголчуудын бүтээлч шүү. Та нар энэ бүтээлийн хар гэж тунхаглахад хэрэгтэй тийм үнд саруу оюуны гэгээн гişиг чуулдугай сар нарны гэрэл мэд дэлгэрдэггүй гэсэн бэлэг үг таарч байна. Энэ гол дээр нь үлдчихдэг. Тэр саяны хураа авч байгаа юм аа өөрийн авч байгаа юм шүү. Тэгээд зайлууд манайхан чинь дайсны хураа игээд ухайлаад явсны өнөөдөр дуулахдаа ураа гэж дуулаа. Одоо бол ураа гэж ойлгоод байгаа. Манай хураа өдрийг ариулах буйны хураах хэрэгтэй юм шүү. Тэгээд энэ хоёр бочоор гарчээ. Тэгээд тэр замын үүдийн цэцэрлэг байна. Тэгсэн чинь манай жүжигчин Балдан бүрүү тэнд очсон чинь нэг айлд орсон чинь харин жоохон хөөхөд талантай бяруу болчинтай төлөвсүүлтэй саршиндээ сайхан шинэлүү гэж 4 настай хөөхөд мэдэлж байна. Үгүй ямар сайхан юм гээд өгрөөс уйлж тэгсэн чинь манай цэцэрлэгийн бүх хөөхөд өөрөө мэдлэн шүү гэсэн юм. Түүгээр үл барам яг ингээд гэрээс нь гараад явхад танд эрүүлэнгийн цагаан буян эд хөрөнгийн арвис буян эрдэм номын гэгээн буян инээд уйсхийн далай буян чуулдугай гэж байна. Тэгээд одоо тэр хөрвсөн гэдэг захиралтай цэцэрлэгийн тэр ялхас хөтөл энэ номноос одоо нөгөө ээжийнхээс үг өгөхтэй адилхан номноос үгийг өгчдөг болж тэгж байгаа хүүхдүүд сая жинхэнэ Монгол хүн болох хүүхдүүд нэг нөгөөнийг хэлэхэд их хурлын маань гишүүд хөтөл 70 зургуулаа юу гэдэг лээ. Төрлөөрөө төвшин амгалан илгээрээ энэ амгалан болтгоо л гэдэг шүү дээ. Хэрвээ энэ миний ард түмний оюуны энэ авуугыг урыг мэдчих юм бол
дошгин хар сүлжийг догшуулахтай юу гэж хэлэх. Нэг эвийг дангидах цагаан сүлжээ мандуулах та юу. Алаг сүлжэндээ залбирах та юу. Гэхдээ одоо энэ аль сахалтаас азраг тавих та юу. За тэгээд бас сайхан хүүдээ сайн айлаас удам сайтын охин гурхтай юу. Ингээд ерөөсөө бүх жаргалын холбоотой бэлэг өгөөс гадна энэ доктор бас хүн дайралтай өнөө зовлон бүлтэн хөөх бэлэг өгнүүд зөндөө байж байна. Жишээ нь би нэг удаа яхан шөнөөрөө ихтэй харьлаа л та. Тэгээд нөгөө жолоочууд Ингрэнд интернет 2000 гэсэн. Тэр 2000-ын ханхойд мэдлгүй ингээд суулгаад гсэн чинь 2 төмтгийг өгчиж 2 төмт гэж одоо 20,000 гэсэн үг шүү дээ. Тэгтэл нөгөө хуучин шөнөөрөө усан ядарснасаа болоод тэр юм уу таяасан баяр хуу ойлгох юм бэ. 20,000 гэж яхад 20,000-ыг гаргаж ихтэй яа. Ийм үедээ л бидний зөвхөн Монгол шатхуун дээр ч хөдөн сууж байгаа юм шиг байхгүй шүү дээ. Тэгэхээр миний хүү алтан шарны үлзийтэй болтугай гэж. Тэр жолооч хүн их сайхан дуулдаг юм байна. Өнөө духан дээр нь зангирсан байсан хөмсөж яхан тэнийг чи. Алтын цагтаа холуур болтугай гэсэн юм уу юм ээ. Айхтар рэдэд очиход авгай хатам хоёр чинь урдахгүй байх тулсан гэж байна. Арын чин суудал дээр гадаад энэ зүйл чин байдуртай зүмхээ мартуултугай гэсэн ч учиргүй нээгээд тэгээ намайг хаалга нээж гаргаад энэ анааны буйнаар би хэдэн төгрөг олсон. Надад ингэж хэлдэг хүн тараагүй шүү гэж гэрт оруулж өгч. Тэгэхээр биелийг үг гэдэг бол энэ мэтлэнгээр одоо эвдэрх гэжсэн эвийг ингээд гагнаад ширээгээд тавьдаг. Ууралж исэн хүнийг инээлгээ өжөө сайхан тэнгэрт нар гарах шиг болгодог. Ийм биелийг үг юм л да. Хагцал үтсэн шүү дээ хүн чинь. Мөнхийн биш ороод ирсэн шүү. Тэгээд тийм айд ороод төмөрөө доогор хараад цагийн шажигт нь балгаад өрг юм хтай шиг дахиад үгүй байхад бол нөгөө айлын гурны улам өдрөн шүү дээ. Гэтэл эндээс бид хөгцөл үтсэн айлд ороод харсан сэтгэлийн зайлх бэлэг үгээр харангуут шууд инээд хэлээд удаа хүрдийн нэргүүлч. Тэр 108 мань шиж байгаа. Тэгээд мөчрөн үтэн мод байдгүй харватаа. Илгэн үтэн хүн байдгүй харватаа. Үнэнтэй сайхан буурал. Ухны оронд очижээ. Эрдэнэ хүмүүний сайн төрлөө. Ингээд төргөн холхолтойгоо. Танахтаа өөр болж ирэх болтугай. Хүүжээ нэрийн чинь зас их орсноос болоод чинь нугуулчихдээ. Цаагүй хүүхд гуулчихдээ. Нэр мөчрөн үтэн мод. Хүн чинь нэг нь төрж байхад нөгөөх нь ороогоо чийдэг шээ. Өдгөө бохны оронд очсон юм. Тэгэхээр би нэг гашуун нулимсаар далай тогтоогоод яах юм бэ гэж бодоод тэгээ сая тэр харуу ут ярагдаад нарах шиг хүний сэтгэлийг сүлтгий. Энэ одоо 3 дугаар мэдгийг мэдхэн гаргана. Энэ доктор бол энэ цагаан сар тэгээд эрдэм ном 5 шуу мал зүр тэр дундаа өнөө Монгол хүний хэмрийн марийн эрдэмтдийн асуудал бүх билег үг байж хата. Жишээ нь болохонд одоо ч манайхан төмөр бүх морин тогтмогны турган жолоо гэж байна. Чухал халдсан морины одоо юу уншин болохгүй. Одоо ч яг төмөр одонтой болсон учраас бас тааж байгаа байх. Гэтэл тэрний чинь зүс-зүсэнд нь тааруулаа. Бормор байж яах. Жимийн бор дуулаа жигүүртэн мөр гарцгоо гэдэг жишээ. Нөгөө одоо энэ далайн халигдчих цагаан бормор байхаар гадаад далайн халигдс ганг мөрний залгидс гэж. Тэгээ тийм болоорой. Тэгэл удмын дуудаа ингэдэг. Ийм ч одоо юм бэлэг үгийн тухайд иймэрхүү. Тэгээд энэ номын дэлгүүрт их л
амархан борлож идэв юм байна да. Хүмүүс чинь одоо ер нэг нүсэр айхтар юм уу эсвэл усан хавнгийн ном биш баярын тавин хэрэглэх. Үгүй чи хардаа одоо Монгол үчгэрийг бичингүүлсэн. Гэх юм уу? Тэгэхээр тэр гонё хүүхдүүд чинь одоо бүхний дээр Монгол үчигтэй гаргуун болж байгаа юм чинь монголоор уншин бас бичих гэж оролдоно. Тэгээд зөв бичиж буруу бичиж гэж эндээс шалгаж. Тэгээд ийм олон талын хэрэглээд ном үр хүүхдтэйгээ адилхан өсвөр залуустаа ард түмэндээ хөл өвгөн бий зөөдөж байгаа юм байна гэж бодох юм да. За баярлалаа. За ингээд үгээ сайхан удаа бидрүү гэсэн одоо энэ номыг хаах удаж чадах нь хаа гэж бодож байна. За ингээд дараагийн бүтээл маань жирмийн сүлжээс 3 байна. За энэ бол мэдээж хэрэг